2019 оны 5 дугаар сарын 3-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн хилэлцээр соёрхон батлах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн протокол соёрхон батлах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийн хилэлцэх хэсэг асуудлыг Улсын их хурл 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хилэлцэж төслийг анхны хилэлцүүлэхэд бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороо 2019 оны 6 дугаар сарын 12-ны өдрийн хурлаанаараа хилэлцээр соёрхон батлах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн протокол соёрхон батлах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явууллаа. Банкны хорооны хурлаанд оролцсон гишүүдээс Улсын хурлын гишүүн Бэ Бат Эрдэнэ, Монгол Рус Цветмет хязгаарлагдмал хариуцлагатай компаний мэдлийн лиценз болон асхтын мөнгөний ордыг ашиглах төслийн явц байдлын талаар, Улсын хурлын гишүүн Нямбатар, Монгол Рус Цветмет хязгаарлагдмал хариуцлагатай компанийн өр авлагын хэмжээ, тус компани өөрийн эзэмшлийн лицензийг нэмэгдүүлэх талаар асуулт асууж хариултыг авлаа. Хуулийн төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд Улсын хурлын гишүүн цогцломоо төслийг анхны хилцүүргээр батлах гормийн санал гаргасныг банкны хороонд хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Банкны хорооны хурлаанаар хилэлцээр соёрхон батлах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн протокол соёрхон батлах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх банкны хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, хилэлцээр соёрхон батлах тухай хууль хүчингүй болсонд тооцох тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн протокол соёрхон батлах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын банкны хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.